Тэгэхээр гадаад зээлгийн зарцуулалт, үр өгөөжийн асуудал бодлогын түвшинд дахин цөхөгдөж, за шинэ зохицуултын тухай яриа идэвхжиж байна. За энэ хүрээнд зээлийн удирдлага төсвийн тогтвортой байдалд үзүүлэх нөлөөг илүү тодорхой болгох шаардлага тавигдаж байгаа юм. Тэгэхээр энэ сэдвээр бид Улсын хурлын гишүүн Уянга, за мөн Улсын хурлын гишүүн Жаргалан болон төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн дарга Дэлгэрсайхан нартай ярилцах болно. Студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. Бүгдээрэнд нь өглөөний мэндийг хүргэе. За бидний өнөөдрийн бас сэдвийн ярилцлага хэлэлцүүлэг эхлэхээс өмнө CNBC-ийн Цэрэндулгар бас бидний хэлэлцүүлгийн асуудалтай холбоотойгоор дэлгэрэнгүй мэдээллийг түрүүлж хүргэнэ. За та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Тэгэхээр Улсын хурлын нэр бүхий 21 гишүүнээс өргөн мэдүүлсэн гадаад зээлийн ашиглалт үр ашгийг нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг энэ 7 хоногийн одоо чуулганаар эцэслэн шийдвэрлэх гэж байна. За хуулийн төсөл нь гадаад зээлийн эх үүсвэрийг илүү оновчтой хугацаанд нь ашиглах замаар эдийн засаг, нийгмийн ач холбогдол бүхий одоо томоохон төслүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх зорилготой гэж хууль санаачлагчид тайлбарлаж байгаа. За хуулийн төсөлд газрын тос боловсруулах үйлдвэр, Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станц, за Улаанбаатар хотын сэлб дэд төвд түшиглэсэн орон сууцжуулах төсөл зэрэг гурван томоохон бүтээн байгуулалтыг хамруулсан байгаа. Тэгэхээр эдгээр төслүүд нь эрчим хүч, дэд бүтэц, хот байгуулалтын салбарт стратегийн ач холбогдолтой гэж тооцогдож байна. Тэгэхээр хууль санаачлагчдын мэдээлснээр бол хуулийн төсөл батлагдвал за дээрх төслүүдийг 2-3 жилийн дотор ашиглалтанд оруулахад бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За харин хуулийн төсөл хэрвээ батлагдаж чадхааргүй бол одоо 10-аас 15 жилээр хойшлох эрсдэлтэй байна гэж хэлж байна. Тэгэхээр харин зарим гишүүдийн зүгээс бол энэхүү төслийг бол шүүмжилж байгаа. Тэгэхээр улсын төсвөөс гадуур одоо нэмэлт санхүүжилтийн механизм бий болгож байгааг бас анхааруулж байгаа. За мөн сэлб дэд төвийн одоо орон сууцжуулах төслийг одоо хуулийн хүрээнээс хасах нь зүйтэй гэсэн одоо байр суурийг бол илэрхийлээд байгаа юм аа. Тэгэхээр энэ хуулийн төслийн талаар одоо нэг талаас эдийн засгийн өсөлтийг дэмжих боломжтой гэж үзэж байгаа бол за нөгөө талаас бол төсвийн сахилга бат өрийн удирдлагатай холбоотой маргаан дагуулсан асуудал болж байна. Тэгэхээр энэ хуулийн төслийн талаар сангийн сайд болон одоо хууль санаачлагч Алтаншагай гишүүний байр суурийг үзэж та бүхэнд хүргье. Төсвийн гадуур төсөв бий болно гэсэн ойлголт байхгүй. Яг тэгэхээр энэ чинь зарлага Монгол улсын одоо гадаад авсан гадаад зээлийг бид нар сангийн яам дээр бүртгэлтэй тэр хэмжээндээ зардал нь бүртгэгдээд явна. А энэ гол асуудал юу гэхээр зэрэг одоо өнөөдрийн байдлаар 76 гадны зээлээр 76 орчим төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. Төсвийн тухай хуулиар бид нарт энэ жилийн авч ашиглах хэмжээ маань 1.2 их наядыг авч ашиглахаар 26 оны төсөл дээр суулгаад өгсөн. Энэ 74 төсөл хэмжээнээс зөвхөн Эрдэнэбүрэн газрын тос гэхэд бид нар одоо 30 оноос юу 28 оноос наашаа бүгдийг ашиглалтанд оруулахаар төлөвлөж ажиллаж штэ. А ингэхээр чи эдний хувьд бол одоо жишээ нь энэ жилд ашиглах хэмжээ нь хэрэгцээ нь буюу бүтээн байгуулалтад шаардах байгаа хөрөнгө оруулалт нь 1.8 их наяд байхгүй. А гэтэл бидний зарцуулах буюу одоо ашиглах хэмжээ маань төсвийн хуулиараа 1.2 болцсон байна. Тэгэхээр энэ цаана энэ хоёроос чинь гадна 74 төсөл хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ хоёрыг 1.8-ыг гаргалаа гэхэд нөгөө үлдчихэж байгаа төсвийн хүрээнд зарцуулах байгаа боломж нь 1.2. Энэ дээр нөгөө 72 74 төсөл хөтөлбөрөө бид нар санхүүжүүлэлт явах тэр боломж бүрдэж байгаа. А энэ ямар нэгэн төсвөөс гаргаад хяналтгүй болгож байгаа асуудал огт биш. Ерөөсөө бид нар хугацаанд нь энэ төслүүдэд ашиглах. Бид нар гадны улсуудтай зээлийн гэрээ хийгээд, хэлцээр хийгээд зээл авчдаг. Тэрийг төсвийн хуулиар ашиглаж чадахгүй. Тэгээ ингээ бид нар ашиглаж чадахгүй нь одоо өнөөдөр 13.8 их 80 төгрөг. Энэ мөнгөндөө бид нар хүү төлөөд явж байгаа. Алдагдalд ороод. Тэгэхээр энийгээ бид нар нөгөө талдаа төслүүд маань хугацаанд ашиглалтанд орохгүй хойшоо сунана. Энийг дагаад төсөв өртөг үүснэ. Тэгээд нөгөө эдийн засгийн хувьд бид нарт өгөөжөө өгөх хугацаа маань хойшлоод байна гэсэн үг. Сангийн яамны тооцоололоор бидний өгж байгаа мэдээллээр бол жилдээ 54 тэрбум төгрөгийн одоо хүүгийн алданг тооцогдож байна гэж. Одоо энэ байдлаараа бид хүү явах юм бол 10-аас 15 жилийн дараа энэ үйлдвэр хүч ашиглалтанд орохоор байгаа байхгүй. Энэ хууль эрх зүйн орчныг сайжруулаад өгөх юм бол нөгөө гүйцэтгэлээрээ санхүүжилтээ аваад 2-3 жилийн хугацаанд энэ томоохон стратегийн энэ хөрөнгө оруулалтаа хийгээд бүрэн асуудлаа шийдэхийн бүрэн боломж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо их олон талын байр суурийг илэрхийлж байгаа. За зарим нь одоо эрх шиг байгаа ч юм уу, үнэхээр ойлгохгүй. За тэгэхээр яг энэхүү асуудалтай холбоотойгоор яг хуулийн төслийн үзэл баримтлал болоод яг бодит үүссэн хэрэгцээ шаардлага нь юу байсан талаар нөгөө талаар батлагдсан тохиолдолд өөрөө энэ хууль маань яг гол үр дүн нь юу гарах талаар бас хамгийн түрүүнд Улсын хурлын гишүүн Уянга танаас тодруулъя гэж. За сая сангийн сайд бас хэллээ. Нийт Монгол улсад гадаад зээлээр 76 төсөл хэрэгжиж байгаа гэд. Яг өмнийн дүнгээр нь хэлэх юм бол бараг 18 их 80 төгрөгийн гадаад зээлгийн төслүүд байгаа. Тэгээд энэ зээлээ ашиглаж байгаа байдлаа бид нар аваад үзвэл 30% таг нь л бараг 29.6 ч жишээ нь 24 онд, 25 онд. Тэгэхээр хангалттай бид нар зээлээ. Авна гэсэн зээлээ ашиглаж чадахгүй байгаа асуудал нь манай өөрийн төсвийн нөхцөл байдалтай холбоотой. Тэгээд дотоодын урсгал зардал маань дотоодын нийт бүтээгдэхүүний 24%-аас нь хэтрэхгүй гэсэн хуулийн заалттай холбоотой. Тэр нь явандаа 15% болж буухтай холбоотойгоор ингээд тэгээд таазан тулчж байгаа учраас томоохон төслүүдийг хэрэгжүүлнэ гэж гадаадаас зээл авчаад тэгээ зээлээ ашиглаж чадахгүй байгаа нь харамсалтай байгаа. За, энэ хуулийн төслөөр болохоор гурван гол төслөө энэ яг одоо нээж өгье гэж байгаа. Тэгэхээр энэ болохоор Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын усан цахилгаан станцын төсөл байна. Баруун бүсийг тэр чигт нь цахилгаанаар хангах гэж байгаа. 80%-ийг нь одоо бид нар гадаадаас авдаг байгаа баруун бүсийг. Тэгэхээр тэрийг 100% дотоод улсууд дээр цахилгааныг хангах гэж байна. Газрын тосны үйлдвэр хэрвээ ашиглалтанд 28 онд орчих юм бол нийт бидний гадаадаас авдаг газрын тосны бүтээгдэхүүний 55%-ийг нь дотооддоо үйлдвэрлэлээд тэгээ гадагшаагаа гардаг тэр их долларын урсгалыг бас дотооддоо тогтоох ийм боломж нь бүрдэж байна. За, тэгээ сэлэв дэд төвийн бүтээн байгуулалт хэрвээ орчих юм бол Улаанбаатар хотын одоо энэ агаарын бохирдлын асуудал орон сууцжуулалттай холбоотойгоор тэр чигт буураад явах ийм төсөөлөлтэй. Тэгэхээр яг энэ хэрэгтэй байгаа төслүүдийгээ ойрын хугацаанд бид нар энэ төсвөөс боломжийг нь хэрвээ нээж өгөөд энэ хууль батлагдчих юм бол энэ ойрын хугацааны олон том асуудлууд шийдэгдэнэ гэж харсан учраас энэ хуулийн төсөл явж байгаа. Тэгээ энийг дэмжиж зурсан гишүүдийн нэг байна. Тэгэхээр Жаргалан гишүүнээс бас тодруулахад ер нь яг одоо саяны яригдсан гурван том төсөл биш үү? Тэгэхээр энэ яг энэ хууль бол нэг удаагийн хууль гэж тайлбарлагдаад байгаа. Нөгөө тэгвэр өмнө бас техник эдийн засгийн үндэслэл дээр чинь тухайлбал яг энэ нөхцөлүүдийг харах боломжгүй байсан юм болов уу? Яагаад заавал энэ хууль батлагдчихэж энэ төслүүд бас явах шаардлага үүсэж байна? За, Ардчилсан намын хувьд, Улсын хурлын Ардчилсан намын бүлгийн хувьд та тэгээд бидний байр суурь ямар байгаа вэ гэхлээр тухайлсан төслүүдийг урагшлуулахтай холбоотойгоор нийт одоо макро эдийн засгийн тогтвортой байдалтай холбогдсон, за төсвийн тогтвортой байдлыг одоо эрсдэлд оруулсан, ер нь энэ улсын төсөвтэй холбоотой одоо энэ макро эдийн засгийнхаа тогтолцоог эрсдэлд оруулсан юм нэг удаагийн шинжтэй хууль батлах нь цаашдаа макро эдийн засгийн эрсдэл үүсгэнэ гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгэхээр бид бол одоо төсвийн тухай хууль, төсвийн тогтвортой байдлын тухай хууль, өрийн удирдлагын тухай хуулиудаараа бас тодорхой юм одоо төсвийн тусгай шаардлагуудыг бол баталж өгсөн байгаа шүү дээ. Тэгээд өнгөрсөн 10 гаруй жилийн хугацаанд бас одоо энэ систем үйлчлээд явж байгаа. Тэгээ манай эдийн засаг бол бас ийм мөчлөгтэй эдийн засаг, дэлхийд дахинд олон улсын зах зээл дээрх түүхий эдийн үнээс хамааралтай. А тэгээ тэр утгаараа энэ төсвийн зарлагынхаа өсөлтийг тийм төсвийн алдагдлын өсөлтийг бол ингээд хязгаарлаж өгөх асуудлыг бол бид бас олон жилийн одоо уггүй хичээл зүтгэлийн хүрээнд бас нэг ийм дүрмүүдийг бий болгохыг зорж байгаа. А тэгээд харамсалтай нь болохоор энэ оруулж ирж байгаа нэг удаагийн хууль нь болохоор гурван төсөл нь бол одоо ингээд одоо ийм зүйлээр одоо ач холбогдолтой, бид нар энийг зайлшгүй хэрэгжүүлэх шаардлагатай гэж одоо тэгж тийм үндэслэлээр үндсэн одоо тогтолцооныхоо тогтвортой байдлыг алдагдуулах нь бол эрсдэлтэй л гэж үзээд байгаа. За тэгээд тухайлах юм бол за одоо төслүүд дээр ярих юм бол газрын тосны үйлдвэрийн төсөл бол одоо жишээл анхны хэлэлцээр нь бол 17 онд байгуулагдсан. Тэ одоо өөрөөр хэлбэл 9 жилийн өмнө. Тэгээ өнгөрсөн хугацаанд ер нь юу хийгдэв гэдэг асуудлуудыг яриад байгаа. Тэгээ гэнэт одоо ухаан орсон хүн шиг тийм ээ. За одоо ерөөсөө л нэг 2 жил багтаагаад шахаад хийхгүй бол шахаад энэ одоо нөгөө зарцуулалтуудыг хийхгүй бол болохгүй байна гэдэг шиг тийм ээ. Тэгэхээр нэгдүгээрт энэ сангийн яамны зүгээс засгийн газрын зүгээс ер нь бол энэ төлөвлөлтийг бол одоо маш муу хийж байна гэсэн нэг асуудал. За яг энэ хууль дээр бас хуулийн төслийн бүрдүүлбэрийг аваад үзэх юм бол засгийн газраас бас дэмжээгүй маягийн одоо ийм санал өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл нь бол хэрв батлагдах юм бол төсвийн сахилга батад сөрөг нөлөө үзүүлнэ тийм ээ. А дээрэс нь засгийн газраас гэхээр одоо сая шинэ засгийн газраас тийм санал өгсөн гэсэн үг үү эсвэл өмнөх өгсөн байсан санал. За энэ чинь сүүлд оруулж ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ ямар ч байсан засгийн газрын зүгээс гэдэг нь болохоор одоо энэ чинь нэг л намын одоо олонхын бүлгээс бүрдсэн засгийн газар байгаа даа шүү дээ. Би одоо яг аль засгийн газар нь бол мэдэхгүй байна. Ямар ч байсан засгийн газраас ирүүлсэн санал нь бол төсвийн сахилга батад бас сөргөөр нөлөөлж болзошгүй гэдэг саналыг засгийн газар өгчөөд байгаа байхгүй. А гэтэл энийг бол одоо нөгөө хувь гишүүд санаачлаад ингээд яваад байгаа нь бас дахиад нөгөө нэг одоо засгийн газар нь одоо гол хэрэгжүүлэх субъект нь тэ үнэндээ одоо яг энэ төсөлдөө итгэл муутай байгаагийн бас нэг хэлбэр гэж хараад байгаа. А тэгэхээр цаашид бол одоо бид бол. Макро эдийн засгийнхаа одоо энэ тогтвортой байдлыг чухалчилж тий, тэгээд дээрэс нь бол одоо ийм одоо юу гэдгийг хөрөнгө оруулалтын ялангуяа одоо ингээд нөгөө хувийн хэвшлээс орж ирж байгаа хөрөнгө оруулалтыг дэмжих чиглэл рүүгээ ажиллахын тулд энэ одоо төсвийн тусгай шаардлагуудаа бол одоо баримталж ажиллах нь чухал байна гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгэхээр бас дэлгэц сайхан доктороос бас тодруулъя гэж бодож байна. За мэдээж Монгол улсын хувьд бол төсвийн тогтвортой байдлын зөвлөл гэдэг бол өөрөө байгуулагдсан гол зорилго нь бол төсвийг тогтвортой сахилга баттай байх гол чиглэл нь явж байгаа. Тэгэхээр энэ тогтвортой байдлын зөвлөл дээр яг энэ хуулийн төсөл дээр ямар санал өгсөн байгаа бол та бас энэ тал дээр байр суурь. Тийм, төсвийн тогтвортой байдлын зөвлөл нь яг таны хэлсэнчлэн төсвийг ер нь тогтвортой байдлыг сахиулах гэдэг ийм асуудлыг ярьдаг. Энэ бодлогынхоо хүрээнд бид нар хэдийгээр хуулинд бидний төсвийн тогтвортой байдлыг хангуулах гэж заасан боловч төсвийн эрх зүйн орчин бодлого төсвийн эрсдэлийг гадаад үрийг харж онилж ажилладаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл төсвийн эрх зүйн орчин тогтвортой байх ёстой, бодлого нь тогтвортой байх ёстой. Эрсдэл буюу төсвийн бодлогоос шалтгаалаад ирээдүйд Монгол улсад ямар нэгэн эрсдэл тулгарахгүй байх ёстой гэдэг энэ үүднээс л бид нар хардаг. За яг энэ төсөл дээр бид нар ажилласан. За байнгын хорооны дарга Наранбаатарын өгсөн чиглэлийн дагуу бид гадаад зээлийн ашиглалт үр ашигыг нэмэгдүүлэх тухай хуулийн төсөл дээр ажиллаад дүгнэлтээ өгөөд, дүгнэлт зөвлөмжөө өгөөд улсын хурлын сайтан дээр байршуулсан, гишүүдэд хүргүүлсэн. За бидний дүгнэлт зөвлөмж бол их тодорхой. Бидний үндсэн хуулийн чиг үүрэг нь бол улсын хурлыг мэдээлэлжүүлэх, улсын хурлд дүгнэлт зөвлөмж өгөх. За авах эсэх асуудлыг эдгээр маань шийднэ. Улсын хурал маань шийднэ. Тэгэхээр манай дүгнэлт зөвлөмжөн дээр яг гол дурдсан зүйл бол энэ хууль энийг баталснаараа тодорхой хэмжээгээр төсвийн тогтвортой байдалд тогтолцооны хувьд бол сөргөөр нөлөөлөх юм байна гэдгийг л дүгнэлтэнд илүү тодорхой харуулсан. Улсын төсөв, орон нутгийн төсөв энэ нэг 5 6хан заалттай уг нь жижигхэн хууль л та. Тэгэхээр энэ заалтан дээр улсын төсөв, орон нутгийн төсөв тийм өрүүд нь хамаарахгүй гэж зааж байгаа. А хамаарахгүй гэж заасан нь бол төсвийн тогтолцооны хувьд бол тодорхой хэмжээгээр сөрөг нөлөөлнө. А нөгөө талаас энэхүү өрүүд нь энэ нь бол улсын төсвийн хязгаар, төсвийн тогтвортой байдлын хуулийн 4-1-ийн 1-т төсвийн хязгаар, төсвийн тусгай шаардлага гэсэн заалт байдаг. Төсвийн тусгай шаардлагуудад нөлөөлнө. А дээрэс нь дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлээр одоо бидний батлаад явж байгаа, дахиад одоо батлах гэж байгаа төсвийн хүрээний мэдэгдэлд нөлөөлнө. Тэгэхээр тогтолцооны хувьд бол гажуудал үүсэх юм байна. Хоёрдугаарт нь нэгэнт л ийм үр нэгэнт ороод ирж байгаа юм чинь хэдий төсөвт хамаарахгүй гэж заасан ч гэсэн энэ өрүүд нь улсын төсөв дээр нөлөөлнө. Улсын төсөвт нөлөөлөх нөлөөлөл нь бол 2 их 80, 3 их 80 гээд ингээд жил дараалан явж байгаа юм л да. Тэгэхээр ийм учраас бидний өгсөн дүгнэлтийн зөвлөмжийн гол зүйл нь бол энэ бол тогтолцооны гажуудалд нөлөөлөх юм байна, төсвийн тогтвортой байдлыг алдагдуулах юм байна, эрх зүйн орчинд сөргөөр нөлөөлөх юм байна, төсвийн алдагдал болон төсвийн тэнцэл, төсвийн гадаад үрт нөлөөлөх юм байна. Ийм учраас энэ дээр бол төсвийн тогтвортой байдлын зөвлөл бол хүлээн авах боломжгүй байна гэдэг ийм дүгнэлтийг шууд хэлсэн. Гэхдээ мэдээж хүлээн авах эсэхийг бид шийдэхгүй улсын хурал шийднэ гэдгийг хэлэх нь зүйтэй. Хоёрдугаарт нь зөвлөлийн зүгээс энэхүү төслүүдийн эдийн засгийн ач холбогдлыг бол үгүйсгэхгүй байгаа. А гэхдээ зөвлөл энэ дүгнэлтийг өгөхдөө урт хугацаанд төсвийн бодлогыг мөшгөх гэж оролдсон шинжлэх ухааны үүднээс нь яагаад бид ингээд энэ том төслүүд нь төсөв дотор багтахгүй болчихваа гэдэг. Тэгэхээр сүүлийн 15 жилийн туршид Монгол улсын төсөв 5 дахин гаруй өссөн. А 10-аас 15 онд 269, 15 6-аас 20 онд 199, 2 20-оос 25 оны хооронд 2.6 дахин өсчихсэн. Тэгэхээр асар хурдтай өссөн. Дээрээс нь түрүү уян гишүүний хэлсэн бодлогын орон зайгаа шахсан, төсвийн зарлага нь өссөн. 24 онд бид төсвийн зарлагаа 35%-аар өсгөсөн. Тэгэхээр энэ өсөлт нь нөгөө бидний бодлогын орон зайг шахагдсаны улмаас ийм болсон байна. Хэрвээ ийм асуудлыг дахиж гаргахгүй байхын тулд энэ хуулийг ядаж нэг удаагийн чиглэл дээр нь батлаад дахиж ийм орон зайг битгий үүсгэе. Нэг буруу жишиг үүсгэх гээд байгаа нь хэрвээ энэ хууль ингээд явчлаа гэж бодоход дараа нь дахиад нэг төслүүдийг ингээ оруулаад ирэх боломжтой. Дахиад нэг удаагаар. Дахиад нэг удаа гээл нэг удаагийн нэлээд олон хууль явчих юм бол хэдийгээр бид энэндээ төсөвтөө хамаарахгүйгээр гэж болж байж болно. Бүр эрхэм бодох бүртгэлийн хувьд яаж шийдэх гэж байгааг нь бол мэдэхгүй байна. Гэхдээ олон улсын байгууллагууд ч гэсэн яах аргагүй биднийг хоёр төсөвтэй болчлоо гэж харах нөхцөл байдал үүсгэх гээд байгаа ийм л байдал байгаа юм. Тэгэхээр яг мэргэжлийн үүднээс нь бол харахад бол үнэхээр та бүхний дүгнэлтээс саяны одоо жишээ нь бол тэр урт хугацааны нөлөөллийн судалгаагаар бол төсвийн зарлага өөрөө сахилга баталгүйгээс болж үүссэн хэт байна. Бид нар энэ зарлагаа хэтэрхий өсгөж явсан байна. Тэ? А зарлага нь дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ өсөлтөөс заримдаа өндөр яваад ирсэн байна. Ялангуяа энэ 16, 20, 24 онуудад ингэж огцом өссөн байна. Тэгэхээр энэ бодлогын өмнөх олон жилийн бодлогын алдаа нь өнөөдөр бид нар том төслүүдэд төсвөөрөө дамжуулж хэрэгжих боломжгүй болгож байгаа юм биш үү. Тэгэхээр энийгээ цаашдын бодлогондоо анхаараач эсвэл том төслүүдийг хэрэгжүүлэх өөр орон зайг эрэлхийлээч гэсэн бид нар ийм зөвлөмжийг өгöd байгаа. Өөр орон зай гэдэг нь жишээ нь хөгжлийн банк байх боломжтой. Тэгэхээр бас Уянга гишүүн тодруулах, за хэрвээ энэ хуулийн төсөл батлагдлаа гэж үзэхэд, за нөгөө талд бол бас түрүүн танд тайлбарлаж байгаа өрийн тааз бас өсөж байж энэ томоохон мега төслүүд бас хийгдэх нэг ийм эрх зүйн орчин бүрднэ гэсэн нэг юм өнцөг байна. Гэхдээ мэдээж энэ бол өөрөө эдийн засгийн бас томоохон дарамтыг нөгөө талдаа шууд утгаараа үүсгэх нэг ийм өнцөг байна л да. Тэгэхээр энэ яг хэрэгжсэн тохиолдолд нөгөө төгөр бас яг энэ үнэхээрийн саяны ярьж байгаа эрсдэлүүдийг хэрхэн тооцож ямар механизмуудыг энэ хуулинд бас тусгаж өгч, тухайлбал аудитыг үүнд одоо хэрхэн яаж оролцохоор заасан байгаа. Тийм, аудит бол яг өөрийнхөө төлөвлөгөөнийхөө дагуу төлөвлөгөөт хяналтаа тавиад тэгээд мэдээж төслүүдийг хэрэгжүүлэх ёстой болно. Гэхдээ яг зөвхөн улсын хурлын гишүүнээр ажиллах хугацаанд нэг зүйл их ойлгомжтой болоод байгаа. Монгол улс нэг аливаа нэг зүйлийг хийя гэхдээ дандаа нэг хуулийн аль нэг заалттай сөргөлдөх хэрэг гардаг. Тухайн хуулийг батлахдаа хэр их судалгаатай хийсэн нөхцөл байдал, геополитик, манай мөнхийн хоёр хөршийн асуудал нь хэр их бодлогод нь тусаж хууль болон батлагдсан юм бэ гэдг нь тодорхой биш. Одоо ингээл нэг том төслүүдээ явах, сая Дэлгэрсайхан докторын хэлсэн үг болгонтой нас санал нэгдэж байна л да. Дахиад одоо иймэрхүү байдлаар нэг удаагийн шинжтэй хууль батлахгүй байх дээр анхаараарай гэж байгаа байхгүй юу? Хувьд одоо энэ ярьж байгаа гурван төсөл дээр бол ач холбогдлын хувьд санал нэг байгаа гэд. Тэгэхээр одоо хаана ч манай хууль эрх зүйн орчинд нэг удаагийн ийм төсөвтэй холбоотой хуулийг гаргаж болохгүй гэсэн заалт байхгүй шүү дээ. Тэгэхээр яг энэ боломжийг ашиглаад гишүүд энэ геополитикийн нөхцөл байдал, бидний байгаа өнөөдрийн нөхцөл байдал, энэ гурван төсөл нь өөрсдөө богино хугацаанд хэрвээ хэрэгжиж эхэлчих юм бол дараа нь өөрсдийнхөө тэр зээлийн хүүгээ төлөх боломжтой эргээгээд үйл ажиллаганаасаа мөнгө олчих юм байна гэсэн гурван төслийг нь гаргаж ирж байгаа шүү дээ. Тэгээ бас ач холбогдлоор нэрмлээд гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр нь анхаарад дараа нь ийм байдал тэгвэл төсөв дээрээ төсвийн энэ бодлого дээр урт хугацааны төлөвлөлт дээр яаж гаргахгүй байх. Аль хуулинд нь ямар заалт оруулах юм. Энэ дээр манай төсвийн тогтвортой байдлын зөвлөлийнхэн бас зөвлөлөөд өгвөл их зүгээр байна. Тэгэхгүй болохоор одоо төсөв батлагдах тоолонд л төсвийн тогтвортой байдал руугаа одоо хөндөж ордог. Тэгээ яг төсвийн тогтвортой байдлынхан орж ирээл бүх эрсдэлүүдийг яг сая Жаргалан гишүүн шиг Дэлгэрсайхан доктор шиг ингээ хэлдэг. Тэгэл үнэхээр өөр нөхцөл байдал байхгүй, орон зай харагдахгүй байгаа учраас ингээл олонхоороо батлаад явах жишээтэй. Тэгэхээр нэгдүгээрт яг энэ төсвийн урт хугацааны төлөвлөлттэй холбоотой хууль эрх зүйн орчин дээр яг нэлээд сайн төсвийн тогтвортой байдлын зөвлөлийнхэн ажиллах хэрэгтэй юм шиг байна. Цаашдаа ингэж болохгүй, ингэж болохгүй гэд. Нэгэнт тэлсэн төсвийг тэгээ одоо яаж хязгаарлах юм? Энэ том төслүүдийг явуулахгүй гэвэл тэгээ яах? Хамгийн зүгээр энгийн логикоор иргэдэд хэлмээр байгаа зүйл нь одоо олон улсад зээл авлаа гэдэг нэг тодорхой хэмжээг ингээд амлалтанд нь оруулсан маань. Ашиглаагүй зээлэндээ бид нар мөнгө төлж байгаа шүү дээ. Ашиглаагүй зээлэндээ бид нар мөнгө төлдөг. Үгүй яагаад гэвэл ашиглах хэрэгтэй төслүүд нь хэрэгтэй гэж бид нар зээлээ авцсан байдаг. Тэгэхээр энэ гажуудлыг бид нар засах ёстой. Тэгэхээр өнөөдөр яригдж байгаа эрсдэлүүд бол бодитой. Гэхдээ тэгэл аливаа нэг хуулийн төслийг яригдаад нэг хэм хэмжээг тогтооход эрсдэлгүй байна гэж бол байхгүй байх л та. Жаргалан гишүүнээс бас асууя. Тэгэхээр таны ярьж байгаа макро эдийн засгийн түвшинд бас ийм тодорхой эрсдэлүүд харагдаж байна гэд түрүүн тайлбарласан. За түрүүн бас Дэлгэрсайхан докторын хэлж байгаа өнцгүүдийг одоо төсвийн тогтвортой байдлын зөвлөл бол маш тодорхой дэмжихгүй байгаа гэсэн ийм саналаа бол өгсөн байгаа юм байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд яг мэдээж техник эдийн засгийн үндэслэлээр бол эрсдэлүүдийг тооцоолж оруулдаг шүү дээ. Гэтэл сая төсвийн зарлагатай холбоотой бас ингэ өнцөг гараад ирлээ л дээ. Хэд дахин дийлээд түүндээ одоо захирагдахгүй байснаасаа болоод ингээд явчлаа. Тэгээ энэ хариуцлага ер нь одоо хэзээ яригдах ёстой, хэн үүнийг хариуцах ёстой юм бэ? Яг том төслүүдээ хөдөлгөх ёстой гэдэг агуулга яриад байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол одоо бас хэд хэдэн гаргалгаанууд байгаа даа. Заавал одоо яг төсвийн хэрэв орон зай хомигдож байгаа нөхцөлд тий одоо сая Дэлгэрсайхан доктор хэлдэг шиг хөгжлийн банк гэдэг юм уу, төр хувийн хэвшлийн түншлэл, за дээрэс нь гадаадын шууд хөрөнгө оруулалт гэх мэтээр одоо засгийн газар нэлээн тийм бүтээлч байдлаар энэ асуудалд хандмаар байгаа байхгүй юу. А тэгээд одоо жишээлх юм бол саяны яригдаад байгаа хоёр зээллэг дээр нь бол одоо жишээл Эрдэнэбүрэнгийн одоо анхны яг тэрнтэй холбоотой том хэлэлцээр нь бол бүр 15 онд одоо анх батлагдаж исэн байх жишээтэй тий. За Энэтхэгтэй хийсэн хэлэлцээр бол 17 онд батлагдаж исэн байх жишээтэй. Тэгэхээр бид нар бол яг үнэндээ бол ингээд маш их цаг хугацаа бас алдаад байгаа. Яг ингээд тухай бүр нь гаргаад яваад байх боломжтой байсан тэр орон зайгаа бас ашиглахгүйгээр тэгээд одоо өдийг хүрчээд өө яана бид нар одоо ийм олон. Зээлийн хэлтсээр гарын үсэг зурчихсан, тэрэнд нь одоо ингээд жишээлбэл хөдлөөд яваад байна гэдэг асуудал яригдаад байгаа. За тэгээд дээрэс нь бол одоо энэ төсвийн тогтвортой байдлаа хамгаалах чиглэлээр гэдэг юм уу, одоо энэ макро эдийн засгийнхаа орчныг ийм тогтвортой байлгах чиглэлээр бас ажил хийхгүй бол энэ нөгөө дээрийн яриад байгаа том төслүүд рүү гадаадын шууд хөрөнгө оруулалт татах боломжууд бас хумигдаад байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ юу гэдгийг төгрөгийн ханш хэлбэлзээд авах юм бол манай инфляцийн түвшин ингээд ийм бас хэлбэлзээд авах юм бол гадаадын шууд хөрөнгө оруулалт бас орж ирэхгүй, тийм ээ. Тэгэхээр одоо төрийн бол одоо яг одоо энэ цагт бол төрөөс баримтлах хамгийн чухал бодлого бол энэ тогтвортой байдлаа эрхэмлээд энэ саяны дурдсан одоо инфляц, төгрөгийн ханшийг тогтвортой түвшинд бас барих явдал байгаа байхгүй. Энэ нь бол одоо хөрөнгө оруулалт татах талаасаа ч тэр дотоодынхоо одоо иргэдийн худалдаа авах чадварыг хамгаалах талаасаа ч тэр ач холбогдолтой болчихоод байгаа. За тэгээд энэ утгаараа сая бас нэр бүхий гишүүд Тэмүүлэн гишүүний бланкан дээр бас нэг хуулийн төсөл санаачилсан байгаа. За тэр нь бол юу вэ гэхлээр 24 оны 8 сард бид нар бас энэ төсвийн тусгай шаардлагуудаа өөрчлөлт оруулсан юм. 2 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрийг одоо буцааж одоо өмнөх хэв маяг руу оруулах, яг илүү тодорхой болгох тэр одоо хуулийн төслийг бол одоо бидний бас хэсэг гишүүд санаачлаад явж байгаа. Тэр нь юу вэ гэхлээр одоо нөгөө маш ойлгомжтой байх те одоо төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл дотоодын нийт бүтээгдэхүүний 2%-аас хэтрэхгүй байх тий. За мөн одоо нөгөө төсвийн зарлага дээр бас тавих хязгаарлалтуудыг яг өмнөх хязгаарлалтууд руу аваачиж өгч байгаа. Тэгэхээр бол цаашид бол одоо бид нар ингээд нөгөө нэг яг энэ хүрээ хязгаардаа төсвөө батлаад явах тийм үү. А бусад одоо нөгөө нэг томоохон төслүүдэд хөдөлгөх орон зайнуудаа болохоор одоо тэр түрүүний дурдагдсан одоо хөгжлийн банк ч гэдэг юм уу, концесс ч гэдэг юм уу тий одоо ингээд шууд хөрөнгө оруулалтаар шийдвэрлэх одоо ийм илүү тийм одоо ганц төр дээр ганц төсөв дээр багтаахгүйгээр явах асуудлууд. За бас нэг хэлэхийг хүсэж байгаа зүйл нь за мэдээж хэрэг газрын тосны үйлдвэр, Эрдэнэбүрэнгийн цахилгаан станц хоёр дээр бол ер нь бол консенсус үүсчээд байгаа шиг байна. Энэ хоёр төсөл бол ингээд тодорхой хэмжээнд бол ингээд явах нь ач холбогдолтой гэдэг утгаараа. За сэлб дэд төв дээр бол тийм консенсус алга. Тэгээ сая бол нөгөө энэ их хурал дээр явдаг анхны хэлэлцүүлэг дээр бол бас гишүүд зарчмын зөрүүтэй санал өгөөд төсвийн байнгын хороон дээр бол энэ сэлб дэд төвийг бол энэ хуулийн төслөөс хасах санал дэмжигдсэн гэж ойлгосон. Харамсалтай нь одоо нөгөө яг чуулган дээр бол тэр санал унасан. А тэгэхээр энэ сэлб дэд төв дээр бол бас маш олон асуудлууд байгаа. Юу вэ гэхлээр энэ бол одоо нөгөө нийслэлээс гаргасан бондоор санхүүжих төсөл байгаа даа шүү дээ. Тэгэнгүүтээ хамгийн гол нь энэ сэлб дэд төв дээр төр өөрөө барилгын салбар руу шууд одоо ингээд нөгөө орж ирж байгаа явдал байгаа. Тэгэхээр нөгөө хувийн хэвшлийн гүйцэтгэх боломжтой ажлыг те одоо төр шууд санхүүжүүлээд тийм ээ. Тэгэхээр нөгөө талаас агшилт явагдана. Агшилт явагдана. Тийм. Тэгэхээр одоо нөгөө хувийн хэвшлийг одоо бид нар ч аль болох дэмжиж яг хувийн хэвшил дээр байгаа одоо ажлын байр тийм ээ. Аа тэгээд дээрэс нь одоо дотоодын одоо энэ барилгын салбарын өсөлтийг дэмжих нь чухал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол одоо маш бас энэ асуудал дээр бол одоо маш тийм одоо сөрөг байр суурийг бол олон гишүүд илэрхийлж байна л гэж харж байна тийм. Дэлгэрсайхан тогтоос бас тодорхойл саяхан за бас юу 2028-аас 29 оны төсвийн төсөөллийн төслийг өргөн барьсан. За түүн дээрээс харахад бол засгийн газрын өрийг бол 29 он 45% дотоодын бүтээгдэхүүн хүрч бууруулна гэсэн зорилт бол тавьсан. За одоо бол 50% тай болчихсон явж байдаг. За энд яригдаад байгаа том төслүүдтэй холбоотой одоо нэг удаагийн хуулийн маань асуудал бас байгаад байдаг. Энэ маань мэдээж нөгөө талдаа өрийн хэмжээ нэмэгдэх нь бол тодорхой. Тэгэхээр энэ хоёрын эсэргүүцлийг та ер нь юу гэж харж байна? Хэр бодиттой төсөөлөл бол? За ер нь 5 дахь өдөр өргөн барьсан. За бид нар яг өнөөдөр 5 дахь өдөр сүлээж яваад энэ дээр өөрсдөө бас дүгнэлт өгөхөөр ажиллаж байна. За ерөнхийдөө энэ гадаад зээлийн ашиглалтыг нэмэгдүүлэхэд яг өрийн орон зай бол тодорхой хэмжээгээр байгаа гэж үзэж байна гэж би засгийн газрыг харсан. Учир нь яг бид нар анх төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг 10 онд батлахдаа гадаад өрийн таазаа бид 40% гээд баталсан байсан. А тэрнээс хойш бид өрийн таазандаа багтахаа болиод сая л нөгөө ярьсан шалтгаанаар өрийн таазандаа багтахаа болонгуутаа үүнийгээ бид 60 болгосон. А тодорхой хугацаанд бүр 60-аас 60-аас даваад явж ирсэн үе бий. Тэгэхээр одоо бол яг зөвхөн өрөөсөө өрөө харах юм бол бид нар 60%-ийн босго руу тулаагүй байгаа. Ийм учраас өрийг тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх ийм орон зай бол байгаа. Гэхдээ нөгөө талд нь нөгөө төсвийн тусгай шаардлага гуд төсвийн хязгаар гэдэг ойлголтуудыг харахаар бол өрийг тийм дураараа нэмэх боломж бололцоо бас байхгүй байгаа. Тэгэхээр бидний хувьд өрийг нэмэгдүүлэх ийм орон зайдаа ашиглах ийм саналыг тавьж байгааг бол одоохонд ойлгож хүлээж авч. Гэхдээ энэ нь бол ямар үр ашигтай байх вэ? Сүүлийн жилүүдэд манай зөвлөлөөс гол хараад байгаа зүйл нь энэ олон дахин төсөв тэлсэн. Энэ их алдагдал бид нар бий болгосон. Дээрэс нь энэ их гадаад өр тавьсны нийгмийн эдийн засгийн үр ашиг нь хаана байгаа вэ гэдэг дээр л илүү анхаарал хандуулж байгаа. Энэнээс болоод боловсрол, эрүүл мэнд, тийм ээ, Монгол улсын өрсөлдөх чадвар, ядуурал гээд гол үндсэн үзүүлэлтүүд маань энэ сүүлийн улбархаагаас хамааралтай болсон 15 6 жилийн дотор буурч чадсан уу үгүй юу гэдэг дээр л анхаарал хандуулж байгаа. А түрүүн Жаргалан гишүүнийх дээр тодруулахад зөвлөл бол мэдээллийн хязгаарлагдмал байдалтай байснаас гадна цэлэб дэд төв дээр бол бас бүр илүү эсрэг байр суурьтай нэг байгаа. Тэр сэлэв дэд төв бол ажлаа эхлүүлж чадаагүй, 24 онд бонд гаргангуутаа ажлаа эхлүүлж чадаагүйгээс болоод бондоо Монгол банкнд байршуулаад тэрийг нь Монгол банк өөрөө арилжааны банкудад байршуулах замаар төр эх үүсвэрийг нь хадгалах ийм процесс үүссэн. Жишээ нь үр ашигтай зээлээ ашиглаж чадахгүй байгаа байдал нь өөрөөс нь хамаарчихсан ийм тал бол байгаад байгаа. Нөгөө хоёр төсөл дээр бол яг хөө өрийн таазанд хязгаарлагдчихсан ийм байдал байна. Тэр бас арай өөр нөхцөл байдал. Өөр хоёр нөхцөл байдал гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За, та бүхэнд урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн бол маш их баярлалаа.